Баярлалаа. Тэгэхээр өнөөдөр бид нар бас хүүхэд хамгааллын хуулийн шинжилсэн найруулгын хуулийн төслийг бас цаг үеийн асуудлаар яаралтай гормоор бас хилдэж байна. Тэгээ ер нь цаашдаа бид нар бас энэ ганц хүүхдийн асуудал гэлтгүй энэ одоо нийгэмд маш тулгамдж байгаа чухал асуудлуудыг бас цаг алдалгүй шийдэж явах хэрэгтэй маа. Тэгэхээр ер нь өнөөдрийн одоо энэ нийгэм эдийн засгийн маш олон шалтгаануудаас болж одоо хүүхэд эрсдэл байдалд орж эрүүл мэндээрээ хохирох амь насаараа одоо амь насаа алдах ийм одоо асуудлуудаас буурах гэхгүй байгаа. Тэгэхээр өнөөдөр бид нэр одоо бас ийм яаралтай гурмаар ярьдаг шиг ер нь нэг аливаа асуудлыг нэг асуудал гаргахаар ярьдаг биш. Одоо шийдвэрлэдэг, хойш нь тавилгүй бас мартаад орхигдгүүл баймаар байгаа юм. Тэгэхээр энэ төсөл хилцэж байгаатай холбогдуулаад бас тодруулах зүйл байгаа. Тэгээ хүүхд хамгааллын чиглэлээр зарцуулсан хөрөнгө бол бас жилээс жилд нэмэгдэж байгаа. 2016 онд улсын хурлд сонгогдсон эмэгтэй гишүүд ихлээр санаачлаад анх одоо бас улсын төсөвт 5 тэрбумыг тавьж байсан. Тэгээ хүүхд хамгааллын төвгүй байсныг төвтэй болгоод одоо бид нар бол яг бодит ажлуудыг бол хийж одоо ажил болгосон. Тэгээ жилээс жилд энэ төсвийг бол бас нэмж байгаа. Тэгээ өнөөдөр яг газар дээрээ бас одоо тийм шүүмжлүүд гараад байгаа. Энэ төсөв нь өөрөө одоо зөвхөн одоо тавилга мөн одоо тийм ээ яг зориултын бусаар ашиглагдсан байна гэдэг. Тэгэхээр энэ дээр хүүхдийн хамгааллыг чиглэсэн бодит үйл ажиллагаан дээр яг энэ мөнгө нь яг зориултын зарцуулагдж байна уу гэдэг дээр та бүгд одоо дүн шинжилгээ хийсэн үү? Дараагийн асуудал бол одоо энэ шат шатны байгууллагуудын тийм зохион байгуулалт чиг үүрэг нарийн тодорхой бос байна гэсэн юм дүгнэлтсэн байна. Тэгэхээр энэ хуулийн төслөөр энэ тодорхой бос байдлыг зохицуулж чадсан уу гэсэн нэг юм асуулт байна. За нөгөө талаар бас энэ цаг үед хүүхдүүд өөрчлөгдөж байна. Шинжлэх ухааны технологич гэсэн өөрчлөгдөж байгаа. Тэгэд бас засгийн газар шинээр энэ цахим хөгжил харилцаа холбооны яам байгуулагдсан өнөөдөр маш их үр дүнгээ өгч байгаа шүү дээ. Ялангуяа би тэр ийм Монголио дээрх ИК хийцийг онцолж хэлмээр байгаа. Тэгэхээр ИК хийцтэй босноор өнөөдөр бас энэ ийм Монголиогоос маш олон мэдээлэл авахаас гадна эцэг эхчүүд өөрсдийнхөө хүүхдийг бас бүр цаашлбал юу хийж хаана вэ гэдгийг тодорхойлж чадах энэ боломжтой энэ цаг үед зарим эхчүүд бас яг энэ ИК хийц рүү орж чадахгүй байна гэсэн ийм мэдээлэл байгаа даа. Тэгэхээр энэ дээр нэг учрал сайт бас нэг тодруулга өгөөч гэж. За ер нь бол энэ хүүхд хамгааллын асуудал бол зөвхөн одоо бас хөдлөм нийгэм хамгааллын сайдын асуудал биш гэдгийг ч гэсэн олон гишүүд онцолж байна. Цаашдаа бид нар энэ одоо боловсрол, эрүүл мэнд, соёл, спорт, зам тээвэр одоо энэ хууль хяналтын байгууллага мөн одоо орон нийтийн удирдлагын хот тогтчилт гэдэг олон салбарын одоо энэ цогц арга хэмжээний үр дүнд бид нар хүүхдээ хамгаалж чадна. Тэгэхээр энэ одоо хууль эрх зүйгээр энэ салбар хоорондын уялдаа зохион байгуулалт чиг үүргийг тодорхой болгох зохицуултыг хэрхэн тусгасан бэ? Энэ дээр нэг тодорхой хариулт авъя. За нөгөө талаар бол одоо энэ гэр бүл төвтэй хүүхд хамгааллын тогтолцооны эрхцүүн үндсийг бий болгохыг зорж байна гэсэн байна. Тэгэхээр энэ хүүхд хамгаалах үндсэн эрхцүүн тогтолцоогүй явж ирсэн гэсэн үг үү? Тэгээ төрүүний хэлслийн энэ хүүхд хамгаалалттай холбоотой асуудлыг хугацаа алдггүй шуурхай зохицуулдаг шийдвэрлэлт байх асуудал энэ төсөлд хэрхэн туссан бэ гэсэн ийм асуултад хариулт авъярлаа. За хэн хариулах вэ? Булгантай сайд хариулъя. За, Сарынчим гişний асуултанд хариулъя. За 2016 онд түрүү хэлсэнчлэн энэ хуулийг анх талжаахад олон улсын зөвлөхөд хуулийн хэрэгжилтийг хангахад төсвийн үнэлгээ хийдэг. 11 тэрбум төгрөг гаруй төсөв хийх хэрэгтэй гэж хэлсэн. Тэгэхээр анх бол энэ 2016 онд 300 гаруй сая төгрөгийн төсөвтэй байсан бол өнөөдөр ямар ч байсан ингээ 21 аймагт 9 дүүрэгт нийтдээ 33 төр хамгаалалт нэг цэгийн үйлчилгээгээд ингээд за дээрэс нь одоо хамтран ажилладаг төрийн мэргэжлийн байгууллагуудтай хамтарч ажиллаад ингээд өнөөдөр бол сар хүрээгээ нэлээд нэмсэн. Үүнтэй холбоотойгоор гэхдээ энэ байгууллага сүүлийн одоо бараг үүсгэн байгуулсан цагаасаа дандаа хязгаарлалтаа дүгнэлттэй байсан. За хязгаарлалтаа дүгнэлтийн хүрээнд би үндсний одоо аудитын газрын л дүгнэлтийг үндэслэж ярахаас өөр хувь хүний зүгээс бол би одоо энэ дэр дүгнэлт бол өгч мэдэхгүй нэний өмнөх төсөвдүүд дээр албан шаардлагууд жил болгон бараг дор хаяж нэг за 2020 он гэхэд 3 албан шаардлага нэг удаа сүүлийн хэдэн жилд 5 жилд ингээд аваад үзэхэд нэг акт тавьсан байна. За тэгээ жил болгон нэг 1-5 юм уу 6 зөвлөмжүүдийг үндсэн аудитын газраас өгдөг байсан байна. За энэ дээр бол ялангуяа энэ урсгал зардалтай холбоотойгоор энэ
одоо ан шатны баримтуудыг зөв бүрөө бүрдүүлсэн, одоо зарцуулсан гэсэн иймтэй холбоотойгоор ийм зөвлөмжүүдийг, зөрчлүүдийг өгсөн байна, өгсөн байна гэж үндэсний аудитын газрын тайлан мэдээлэлс гарсан байна. Миний ойлгосноор энэ акт бол ганцхан байна гэхээр бүр хууль зөрчсөн зарцуулт гэдэг утгаараа биш юм болоо гэж би ойлгож байна. Шахтаа бол энэ үлзий утга дарга нэмээд үүн дээр хариулаарай. Тавилга эд хогшил нь тухайн үед энэ нэг цагийн үйлчлэгээний төр хамгаалах байруудыг нилээдгүй барьж ирсэнтэй холбоотойгоор төр хамгаалах байр нэг цагийн үйлчлэгээний тогтчлтийн одоо зардлаа гэдэг гэж одоо би бол энэ аудитын газрын дүгнэлтүүдийг би бүгдэрэнгийн манай цахим вебсайтн дээр тавигдсан байж байгаа. Үлзий утга дарга нэмж хариулах уу? За 85 дугаар микрофон үлзий утга дарга гаруулъя. За гишүүний асуултанд хариулъя. За гэр бүл хүүхэд залуучуудын одоо хөгжлийн газар энэ хүүхдийн хөгжил хамгааллын одоо улсын төсвийг бол 2017 оноос бол ер нь энэс өмнө хүүхдийн төлөө үндэсний газар байхдаа манайх одоо ямар нэгэн хүүхдийн хөгжил хамгааллын зардал гэж бол байгаагүй. Ингээд 17 оноос 900 сая төгрөг, 18 оноос гээд ингээд 20 оноос бол одоо 23 он хүртэл ингээд 20 тэрбум төгрөгөөр бол манай төсөв бол батлагдчих явж байгаа. За энэ 8 тэрбум төгрөгийн төсвийг бол бид үндсэндээ 38 байгууллагад одоо хуваарилдаг. Жишээ нь 21 аймаг нийслэл, за 9 дүүрэг, мөн одоо харьяа байгууллагууд, за яамны бодлогын үйл ажиллагаа, за агентлагийн үйл ажиллагаа, хууль тогтоомжийг одоо хэрэгжилтийг зохион байгуулах зардал гээд ингээд 38 байгууллага бол одоо 8 тэрбум төгрөгийг бол хуваарилдаг юм байна маа. За 2022 онд бол бид нэр орон нутгаа 5.2 тэрбум төгрөг хуваарилсан байна. За 2023 онд одоо 5.9 тэрбум буюу бараг 6 тэрбум төгрөгийг бол үндсэн одоо санхүү нийт санхүүжилтийнхаа 75.4% бид орон нутгаа хуваарилсан. Тэгэхээр та бүхэн бол мэдчихэж байгаа 21 аймаг. За энэ хүн амынхаа одоо нэгтрэшил, хүн амын тоо, хүүхдийн тоо, за мөн одоо бүртгэл мэдээллийн санд бүртгэгдсэн энэ кейсийн шийдвэрлэлт үйлчлэгээний зардал, ингээ үйлчлэгээ маань одоо 3 тонн төвшөндөө өнөөдөр үйлчлэгээ үзүүлж байгаа. Энэ бүх зардалт бол энэ 8 тэрбум төгрөгийг бол хуваарилж байгаа. Тэгэхээр зөвхөн агентлагийн үйл ажиллагааны зардал гэхэд энэ жил бид нэр 2023 онд 20.3% буюу одоо 1.6 тэрбум төгрөгийг л бол одоо агентлагийн үйл ажиллагаанд гэж ингэж хуваарлагдчихэж байгаа. Тэгэхээр тэр өмнөх одоо аудитын дүгнэлтүүдийг харахад энэ дүгнэлтүүд дээр яг тийм ерөнхийдөө нэг бүтц оронтоо хэтрүүлсэн гэж манад бол одоо үйлчлэгээний ажилтан албан хаагчдын оронтоо байдаггүй 6 хүн одоо гэрээтээр ажилладаг. За энэ хүмүүсийн одоо за үлцэн утгаар дуусгаад тариулчих. 85. За манайх бол 40 оронтоотой. Тэгэл хүүхдийн төлөө үндэсний газар байхдаа яг энэ оронтоогоор ажиллаж байсан. За гэр бүл хүүхэд залуучуудын хөгжлийн газар агентлаг байгуулагдсанаас хойш оронтоо нэмэгдээгүй. За 40 оронтооны 23 нь төрийн захиргааны албан хаагч. А гэтэл манад одоо өнөөдөр үйлчлэгч тэр одоо дөрөв давхар байшинд бол үйлчлэгч Нярав Нягтлан гэх мэт энэ оронтоо бол огт байдаггүй. Энэ хүмүүсээ гэрээтээр ажилуулахаар энэ дээр одоо цалин урамшууллын асуудал төр бол бид нэр бас энэ одоо аудитын дүгнэлт бас хязгаарлалттай зөрчилттэй гэдэг ийм үйлдэл тавигддаг. Ийм одоо учир шалтгаанууд бол байгаа. Бид өнөөдөр 21 аймаг 9 дүүрэг салбар байгууллагууд маар бол үндсэндээ 16 оноос хойш байгуулагдсан. Төр хамгаалах байр нэгцгийн үйлчлэгээний төв одоо 34 байгууллага хамтарсан багийн үйл ажиллагааг дэмжих зардал гэх мэтчлэнгээр манай одоо энэ хүүхдийн хөгжил хамгааллын зардал маань одоо олон чиглэлээр одоо зарцуулагдчихж байгаа. За би ганцхан жишээ хэлье. Скватер дүүргийн гэр бүл хүүхэд залуучуудын хөгжлийн хилтэс за өнөөдөр 151 мянган хүн амтай. За гэтэл энэ 141 мянган хүн амтай. Гэтэл энэ дүүргт бол 141 сая төгрөг хуваарлагддаг. За Баян зүрх дүүрэг, Сонгон хайрхан дүүрэг 400 гаруй мянган хүн амтай. Энэ 168 сая төгрөг л өнөөдөр бид нар энэ хүүхд хамгааллын зардлаас хуваарлагдчихж байгаа. За 2023 оны одоо 9 сарын байдлаар нэг удирал одоо он дуусгаад дутуу байхад манай одоо хүүхд хамгааллын зардал өнөөдөр 89.9% та одоо гүйцэтгэлнэ. Ингэж гарч ирж байгаа. Тэгэхээр хүүхд хамгааллын зардал маань яг үнэндээ бид нар энэ нормативынхаа дагуу одоо аргачлал нормативын дагуу одоо энэ зардлыг зарцуулахад бол үнэндээ одоо хүүхд хамгааллын зардал маань бас учир тутагдталтай байна гэдэг одоо бас хэлхэн зүйтэй хаа гэж ингэж бодож байна. За, зочид танилцуулъя. Нийслэлийн ерөнхий боловсролын 14-р сургуулийн 11А ангийн багш сурагчид улсын хурлын үйл ажиллагаа төрийн ордонтой танилцж байна. Та бүхэн сурлагын амжилт хүсье.
За өнөөдөр улсын хурлын чуулганы нэгдсэн уралдаанаар хүүхэд хамгааллын тухай хуулийн шинжилсэн найруулгыг хэлэлцэж байна. За учрал сайд нэмж хариулъя. За сарын чимэг гишүүний асуултанд хариулъя. Энэ эцэг эхчүүд өчтөрөө нэгтрүүс хойш яг ийм Монголиа дээр хүүхдээ бүртгүүлээд регистрийн дугаараа хийгээд QR уншуулж холбогдоод ингээ алдаа гараад байна ямар асуудал байна гэд хит хитэ асуулт ирээд байгаа. За үүн дээр би бас анхааруулж хэлье. Google Family Link, eKids гэдэг хоёрыг бас холих тохиолдлууд байна. Google Family Link Google компаниас гаргасан интернетийн зөкстөө хэрэглэгийг бий болгох чиглэлээр гаргасан өөрсдийн тийм аппликейшн байдаг тийм. Манай нөхдүүд мэддэж байгаа. Google дээр бол ээж аав нар та нарын одоо интернетийг цагийг хязгаарлаж болдог. Тэгээд та нарын байршлыг хаана байгааг тогтоож болдог. YouTube хэдэн минут үзв, Facebook хэдэн минут үзв. Энэ бол тусдаа. Бидэнд байгаа нь бол 1.6 сая хэрэглэгчтэй ийм Монгол буюу та бүхний ээж аав хэрэглэж байгаа. Тэр анх удаа хүүхдүүд ордог болсон. За би бол одоо яг та нар шиг одоо 10 дугаар ангийн охинтой. Тэгээд би охиныхоо утсан дээр нээгээд ингээ QR уншуулад ингээ охин толбогдоход надруу сая бол ингээд би гэрте ирлээ гэгээд юм гурван хүүхдээ мессеж байга ирээд очиод ингээд хадвааж байгаа. Тэгэхээр ээж аауд хэрвээ энэ ийм Монголын ийг хийц рүү орж болохгүй болвол эцэг их өөрчлөгдөн эцэг их болов хүүхэд нэрээ сольсон тохиолдолд регистрийн дугаар хүүхдтэйгээ зүрх тохиол гарч байгаа болохоос бусад тохиолдол бол гарахгүй. Ягаад гэвэл анх удаа төрийн үйлчилгээний систем 18-аас доошлосны хүүхдийг таньдаг болсон. Тэгэхээр та бүхэн бүгдээрээ ийм Монгол төр ороод хүүхдээр нэвтрүүлэх гэж ороод нээгээд ээж аавдаа яралтаас тусламж дуудах байршлаа явуулах ийм болцоо бүрдэж байгаа. Тэгээд цагдаагийн байгууллагууд үүсгэж гисэн та бүхэн мөн хүсэлтээ илгээгээд ямар нэгэн гим гим төр зөрчилт олбогдох юм болвол шууд яралтаа тусламж дуудах. За баярлалаа. Та бас наадхаа сошиаллаар ер нь нэлээд сурталчлах хэрэгтэй баха. За одоо тодорхойлбол болцсон ба сарын жим шинэ. За пүрүү очны ануужин гişин асуу